Одоо чи хүүхэд ячваа. Хүүхэд ячваа. Яа. Ямар халуун бэ? Ээж. Чи шууд үсээ үхэр долоолгаа. 5 20. Та хүүхэд чи ачаад байгаа чи. Мэдэхгүй. Чи ч гэсэн яхахлаар том ингэж болсон. Мэдэхгүй. Өглөө унтаад сэрсэн чи юм болчихсон шүү дээ. Би өөр нь яасан чам загнуулт. Ярьж байгаа загнуулт. Яа. Чи яаж намайг шаалан гинэ? Нээж хасарсан ч гэсэн би чамайг барна шүү. Хөөе задлаа. Задлаад идчихнэ чамайг. Би ч гэсэн чамайг идэнэ. Идчих гутах чи хаана ёо. Хөөе наа чи сэвэр хэзээ хүнийг алж идэж байсан юм. Би наа зүглэх сэврэн чи үхэхгүй мэдэв. Үхдэг болохоор би сэвж байгаа юм. Сэв хөөе сэвүүр нь сэвбэл хэн үхэх үү аа? Сэвүүр нь чи Гүй. Зүгээр байгаарай. Чи яагаад ер намайг дуурайгаад ил өмд бүсцээ? Чи намайг дуурайсан шүү. Тэгэхээр задлах юм уу? Хөөе чи яагаад гай хөөе? Хөөе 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 хөөе. На хэлмэлээ. Чааш нь хийгээч. Даавар нөхрийгөө барьж идэхрээ энэ чи. Аа? Намайг доошоо сэртэнгүүт дуурайж доошоо ширтдэг ямар сайн нэг хүүхэн бэ? Наад чи хэн айдیں۔ Наадах задчих чадсан бол өөй задчих мэдэв. Задчих чамайг нэг цацсан бол би нам шагаад авчихна штэ. Дарваас хүүх минь ээ. Ер нь чи надыг яах гэж сурч хүүхэн минь ээ дарваасаа. Хөөш хүүхэн минь ээ. Хүүхэн минь ээ дарваасаа. Дарваасаа хүүхэн минь ээ алив холдоот..